Баярлалаа. Дэмжиж. 390 гээд ирээд юуг нь арьс нь хуулнаа. Хойшоо өвчүүнээс нь хойш харуулад сая амь гаргасныхаа тэр нүхтнэр оруулаад хойд хоёр кол. Hey! Маш ирээд нэг барьж насаа яваа. Аа. Болд энэ хойд хоёр хөл барьж. Юу цухна гэлээ гинэ. Яг цух дээр ямар сайн байдаг юм дөө. Тавтаа зүйлгүй юм биш. Энийг шоруулж болдгоо юм. Болохгүй шүү дээ. Эмэгтэй хөгч юмнаас айдаг, ичдэг, эмээдэг байх хэрэгтэй. Эрэгтэй хөөхтөд ингээ хараа сураад хойно нь аав ээждээ мал гаргаж өгнө шүү дээ. Хэн? Энэ. Бур ургаа. Буруу ичсэн байсан. Хойно олж ирв. Мөрөнчгөө нөгөө хоёр. Аа би нэг 20 морь хүрээл хань гаргаж эхэлсэн болоо. 20 морь насна хавьцаагаас л хань гаргаж эхэлсэн болов да. 20 хүртлээ сумын төв албаа гэж. Гэр сумын төв малгүй айлын хүүхэд байлаа шүү дээ. Тэрнийг ярьсан зүсэд. Тавьчих юм. Эй. Малд хээ явдаг үлээ. Би Тэр көлбө чи хэтэх тэр. Тэр үсгийг байх юм. За чи дарах байна уу? Харин Одоо ханыг гаргах тэр нэг хувьд энэ хамгийн сүүлд нь хоныг нь нуруун талаас нь гэж сүүлийг нь нуруунаас нь ингэж өвчих юм бол амар гарна. Сэтгэлээ сүүл нь хямраад явдгоо. Ингээд энэ эрхэн хурууг нь ингээ барьчихаад ингэж хурууныхаа хүчээр ингэхгүй бол ингэх юм бол бас явахгүй. Ингээд эрхэн хурууг нь ингэчих юм. Эрхэн хуруу чинь өөрөө энэ арьс мах хоёрын заагаар гүйж өгнө мэдээ. Сүүлийг нь дөрвөлээ гаргаад авбал дараачийн ажил нь амархан болдог. Хандаа даяар залуу болохоор чинь аваа заагаад өгнө даяарт мэдээ. Кэлж хийхээс нь илүү өөрийнх нь биеэр кийлгээд өөрөөр нь хэрчүүлвэл их амар хурдан сурдаг хүүхдүүд. Цус бас килгас бас шороог ингээд авчихна гэдэг. Зөнийн 7 сарын төлөг хүн алаад төлөг хүний арьсыг сайхан идээлээд илдээд өстэй дээл хийж өмснө. Энийг нэг долоо ширхэг төлөг хүний арьсан байх юм бол төлөг хүний арьсан долоо ширхэг нь эрэгтэй том хүнд сайхан өстэй дээл, арьсан дээл болдог. Байгаа. Тэгээ одоо энэ жил нэг төлөг ална, дараа нэг төлөг ална. Тэгээ дараа жилүүдээс жил жил цуглуулад. Долоо болгоод долоог нь тэгээд нэг сайхан ёстой дээл хийгээд уйл өмснө. Дулаахан дээлтэй. Одоо энэний дараа нэг төлөг ална. Энэ жил эртхэн алдаг байсан. Энэ алын шүлхгээ өвчнөөс болоод төлөг алдаг. Нөгөө айраг цагаан идэ гаргаж яаж бодз түрхэж энийг элдэнэ. Элдээд идээлээ хадгалчихна. Жил жилээр тэгээд долоо сайхан төлгийн арьсаар дээл хийгээд өмсчихтэй. Нэг дээл хийж явбал нэг 15 жил өмсөх юм шиг байна. Тэгээ миний түрүүчийн дээл муудаж байна, одоо тэгээд энэгээр дараачийнхаа дээл хийж өмснө л гэж бодож байгаа. Одоо хүүхдүүд хөдөө гараад мал маллаад яа дэшгүй. Тэгээ хөдөө гарч мал малладгаар би л дээл өмсөх юм шиг байна тэгээд одоо. Сард нэг 3 мал юм ах. Арвилаад идвэл нэг бас нэг ганц нэг цагаан хоол моол янз бүрийн юмтай байна. Бас дан хоол идээд байна гэж бас хэцүү. Тэгээд нэг сардаа нэг хоёр малын мах идэнэ дээ. Арай илүүдэгдэх. Энэ зуны сар чинь бас найз нөхдийн хүрээ, ах дүүгийн хүрээ арай илүү байдаг. Идэх малыг одоо харж яагаад тарган хаврын цагт бол одоо тарган малаасаа харж шилж иднэ. Зуны цагт бол одоо тэгээ сайхан махан нүгүцэж байгаа малаасаа бас тарганаас нь харж яагаад иднэ. Энэ сайхан махан нүгүцэж байна. Энэ үү гэдгийг гэж. Харахаар тарган мал нь тургай мал хоёр нь хоёр ондоо харагдана наач. Өвчин ингэхгүй сайхан таргалчихсан малаасаа сонгож идэнэ дээ. Цантаа мах нь авгай мэдэл, цантаа даран залуугийн мэдэл, цахтаа мах нь авгай мэдэлд байдаг. Манай энэ баруун талд. Цан дээр тавьсан тариаг нь би мэднэ. Цах дээр байгаа мах нь эхнэр мэднэ. Тийм домог үг бас байна манайд. Эмэгтэй хүмүүс махаа эвдээд хутлаа жижиглээд авчих. Болно. Эрчүүд нь тэгээд гэрт оруулчихаар түнээс цаашаа нөх эмэгтэйчүүд нь хийчихнэ. Тэр нэг гүзээний ноос моос хардаг. Энэ дотроос гарна энэ. Доторх нь гаргахад энд харагдана. Нэг аюултай мэдэхгүй байх. Баг зэрэг мэднэ. Хонь гэдэг ямааг малыг нь гурван үеэр хавсаар авна. Хоёроор зоолоод гурваар авдаг. Ямааг Ямааг нэгээр зоолоод хоёроор авдаг. Хонийг яагаад тэгдэм бэ гэхдээ манайх хүрэн найрын үед харцах гэдэг юм. Худ айлын Тоо мах. Хэрвийн даад аав ээжд нь тавьдаг. Заавал харцахтай байдаг. Тэгээд харцахлц гаргаж авна гэдэг. Ямааг бол хоёроор гаргах чинь ямаанд харцах гэж гаргахгүй. Гэртээ нэг өвчүүгээ ингээд нэг талын хадраад оруулна миний хөө. Би одоо болдоодан заагаад биш. Дараагийн малыг ингээд өчүүнийхээ нэг тал нь хадраад оруулдаг номтой. Энэ өвчүү хадрахгүйгээр ийрцхэн сэдлэхгүйгээр гэрт мах оруулахгүй манайх. Энэ гүзээ нэг ноостой байвал эвэлдэ. Цас их ордог гэж хэлдэг байсан манай. Аман тал руу ноостой байвал баруун талдаа цас их орно. Аа. Булан тал руу ноос ихтэй байвал зүүн тал руу цас ордог. Энэ нэр нь тэгштэй ноостой, Монгол тэр тэгштэй цастай амар үйл болох юм уу даа. Энэ ийм ноосгүй ийм нүцгэн байвал цас орохгүй зуд болохгүй гээд жилэн мэддэг байсан. Одоо энэ гүзээ бол ноос ихтэй юм байна. Тэгээд цас их орно гэсэн үг үү? Өвөлдөн цас их ордог гэдэг энэ их ноосыг хараа. Ноосгүй нүцгэн байвал цас бага орно гээд. Өвлийнхээ юуг шинжиж явдаг хэл. Энэ сайн сангирцэг гэдэг юм энийг зүсээд ингээд нарийлаад цагаан маханд чихээд толгой шийртэйгээ хамт чанадаг. Муу сангирцэг гэдэг юм. Гүзээний хажуугаас одоо ингээд салдаг юмны. Сайн сангирцэг, муу сангирцэг гэдэг нэртэй. Тий. Сайн сангирцгийг сая тэр цагаан маханд хийдэг гээд Одоо сая тэр нэг ч юм байхгүй. Нойр үрчил цаалаа. Ийм сайхан цус хийгээд Цус хийн одоо тэр төвхөнтэй цусыг базгаад сунган давс гурил холиод. Энэ ходоодноос хойш гарч байгаа нарийн хэсэг нарийн гэдэс. Аа, төв халахын хэллэгээр нь өлн манайх нарийн гэдэс гэж хэлнэ. Одоо ер нь хаач нарийн гэдэс гээд хэлээд байгаа байх. Нарийн гэдэс байхгүй. Өлөн мөлөн чинь одоо хэл. Тэгээд энэ өлөнг нь нарийн гэдсийг нь ийшээ сайхан хуулаад энэ дээр 3 4 зангидчихнэ. Тэгээд хоёр талдаа битүү болчихно. Хоёр талдаа битүү болох дээр нь. Яг зэнгэтчихгүй бол одоо нөгөө цус нь тийшээ асгараад алга болдог. Номтой. За ич гарган болтугай. За тех болтугай ерөө шингэтхай. Энэ жилийн одоо тарган байна шүү дээ. Энд нэг өнчин элэг гээд нэг жижиг элэг байдаг, тэрийг авчаа хийж байгаа. Энэ бол одоо өрөн мах гээд байгаа. Энийг нөгөө цагаан маханд бас гүйлгэнэ сая нэг. За манайхан шалгалтанд байна. Сайн сангирцэг гэдэг юмтай хамт зүсээд Энэ дээр тэр ямар юм бэ? Цагаан маханд хийгээд толгой шийр чанна. Нэг хэдэн тасархай мас хийж байна. Оо. Одоо миний наасан бас байдаг. Ийшээ нэг жоохон ус хийгээд өгч авдаг баахан. Яадаг харваас. Чиг зав юм бол тарж. Ээ байлдгүй чи. Нэг лувчээсэн би таньж ядаад байлаа. Манай нутгийн биш гэгээ хэлсэн. Улаан ороод ирсэн чинь манай гүрэг ах маань хариулж байсан юм лээ. Тэгсэн тасчих. Энэ тэр клиникнээс нэг 17 юм аваад. Яатлаа ус ба гэж. Тэгтлээ орж. Тэгээд тийнээс шүүгээд нэг хоёр арна аваад яваад тэгээд тушилт дээр яваад тэргээ гараад тэгээд энд ирсэн чинь эндээс нэг 10 хэд юм тань. Энэ мөнөө зүйлжээлээ. Бор толгойтой байна уу? Тэр ингэж байна уу? Толгойтой байна, тэр гүргэхэн хэн. Энэ бас нэг дөрөв хэн нэг Үгүй. Одоо нэг бор хулгануур ирнэ хайлаа. Тэр энд эдэл юм байх уу? Одоо тэр манай хүн тэр нэлээ нэг хэдэн хүн захлаа гарчсан. Унтаад эднэд бас. Түрүү нөө Еснэ 760. Еснэ ороо энэ дэртийнх нь надад хонь байна гэдээ уцтаад байсан шүү дээ. Тэгээд Ульзаатарын хонь байхсан шиг байлаа. Цэнхэр мэнхэр улаан будагтай хонь. Тэр хэн ээ? Тэр цэнхэр хоньлоо дээр цэнхэр будагтай нэг бас ирж удаа. Э. Тэднээ хонь байсан байсан. Бухан байна нэг бороо Царцаа их юм байна. Царцаа их хэрцээ. За арай л. Манай ийш бас царцаа битүү. Ингээл өвсөн шарлаа дууслаа. Царцаа Монголчуудлаа. Яг байгаагаа нь идэж байгаа дундуур нь даа. Баяр гэлээ. Манай. Яа. Оо, баги тэгээд манай туршилтад одоо байвал наадмын хэдэн юм байх хэрэгтэй. Ном Энд арай ном юм ном юм тасарж байгаа иш бид. Манайхан бас мянган малтай байж лээ. Таны хөнөөлөх манай. Оо тэгээд 600 хонь нэг 3 300 гаруй мал. Яма. Тэг яма. Тэр Зэрэг ах хон чилжил мичээ. Окей чирлээ. Йоган. Ороо юм. Ой манай зэрэг ахын хөвгт юм уу? Зэрэг ахын ээжэн дээр бас маа. Оо гоо харин тэ нэг л царай нурж ирж ах шиг гооч шиг танихгүй тэгээд бангак л гэсгээд одоо яриш. Танд банга. Энэ нарийн хэсгийг одоо ингээд ураагаад одоо чансны дараа та нарт идээд халуун төлжээ. Ингэж ураана. Чи манай ямар Нарийн хэсгийг ингэж ураагаад хажуугаар нь гүзээ үүшиг тавиад бас ураадаг. Жинхэнэ ураалт бол одоо энэ. Юу засаад байна? Сайхан. Хотлон дээр одоо хэдэн дор болох юм бэ? 15 14 байна юм. Тэгээ яриад л. Тэгээд захиран захирамжин гараад яг ард түмнээрээ яваад энэ малчтайгаа хурал хийхгүй сумын төвийн нэг хэдэн албан хаагчтай хурал хийгээд нэг биш шүү дээ. Одоо сайн зүсэн сайхан юу одоо бид нар ингэн тэгэн энэ хавар ийм хинж байваа тэгзүү байваа. Тэгээд энэ дарга нар энэ засгийн машин Тий, ард түмэнд нь буулгах хэрэгтэй байхгүй. Одоо яваад энэ Эртнээс жаргал доод дээд нар нь хаана хэн тусч байгаа тэр газар хүрмээр байгаа. Нам ширээнээр суучихад иддэг өгдөг нэг баг. Яаж? юм бол 25 4 одоо хоёр. Ингээд зөрөм ураана гэд. Зөрөм гээд одоо ингээд үүшиг гүзээ хоёр тавьчихад урааж байгаа. Нарийн хэсэг зүгээр сая бол дангарын ураал одоо ингээд ийм хийгээд бас иддэг. Хаях л юм байхгүй л одоо малын доторноос бол одоо хүм мах, өр мах тэр үүшгний өнчний үүшиг өнчнэлэг гэдэг юм хаяад бусд нь ингээ бүгд хуул болоод дээрээс нааш одоо ингээ бүгдээрээ хийгээд дээр үед болоход одоо энэ дотрыг чи чанчгээд гадна 3 0 3 0 жижиг жижигээр ангилаад өгдөг байсан тавган дээр тавиад бүгдийг хуваагаад малаалаа дотор идгээгээд. Цагаан махыг ингээд өрөг мах хүнсэн гэрцэг хоторхоч гээд цагаан мах хийгээд ингээд гараад ирнэ. Тэгээд толгой ширтэйгээ хамт чандаг. Ингээд цагаан мах гараад ирж байгаа. Цагаан мах толгой ширтэйгээ хамт чандаг. Аа энэ дотрыг одоо ингээд тааруулаад өгч гинэ. Тэгээд одоо ингээд чанаад одоо нөгөө цус гэдэг юмыг базгаад цусыг ингээд базгаад одоо нэтгэлийг авна. Бичсэн цусыг аваад Сайн. байна байна. Ишгийг ингээ ялгаад авчих нухан тоогоо адалж. Гурил хийгээд ингээд давс хийгээд тэгээ сонгон хийгээ базгаад цус хийгээд тэгээд тодоод нь хийгээд чанаад гоё юм болдог байхгүй. Нэ байж. Ой нэ яси. Тэр жоохон сонгон хувааж идэхгүй бүгдийг нь нэг чанаад олон хүүхэдтэй нэг чанал иддэг. Дээрээс нааш хуваахгүй зүгээр бүгдийг нь чанчгаад хаяа ойролцоо байгаа айлуудтай энэ жижиг жижиг тавган дээр тавиад тавиад өгдөг байсан. Бүгдэнд нь күргээ күргээд хувааж иднэ гэдэг нь тэр л юм байх. Уулын зэрлэг сонгино гээд манай энэ ууланд ургадаг сонгинийг одоо ингээд ураг сонгон гэж хэлдэг. Энүүг нь авчираа бид нар малынхаа маханд холиод иддэг. Ийм гоё сонгон ургадаг манай ууланд. Өчигдөр яваад манай хоёр дүү түйж ирээд өнөөдөр ингээд маханд хийгээд Гарч ичгүй. Бодог хийгээ байна. Очиж хоёулын болчих. Цайван нөгөө гараад яваад мал гэдэг. Тэгээд Энэ ороод ирж байна уу нэг? Баах юм яваад. Нэг шур хийдэг одоо модон байгаа юм болов уу? Нэ. Хоёр талд талаа барьж байгаа. Энэ арайхан энд биш. Цус хийгээд ингээд дор дор барьж чи. Гараад ирж барьж гэж. Өг тавьж агаад. Ишгэж. Тэргээ. Усны юмд хал над цайгаа туслах юм. Чанаад тогоонд хийгээд буцлаа болж агаад ингээ хагарвал баян болно гэгээд дээр үеийн хүмүүс хэлдэг байсан. Энэ дээр ингээ хүжир түрхээд сайхан эвхээд нэг 3 хоног энэ үн аваад гэрт оруулчихаар. За гаргаа шидээ яваад. Энэ 3 хоног болоо. Тэгээд үүнээс хойш бузар хийлдэг. Элсэн дээл хийдэг нөгөө өстэй дээл хийгээд. Хүннээр элсэн дээл. Хүжир гэвэл энэ хүжирэндээ нэг 3 хоног дэвтэх тэр энэ нөгөө сая өөх байсан шүү дээ. Тэр өөх нь хайлчих. Тус нь хайлаад гарчихна. Одоо арай бага байна. Би нэг жоохон хүжир аваад. Сайхан зах ингээд дүүргээ хүжраараа. Тэгээд нэг дэмхийрхээс хамгаал. Хоёрдугаарт энэ өөх тус нь нөгөө хүжир чинь хойтон татаад авчихна. Давс хийж болохгүй. Давс хийвэл хатчихна. Арьс. Тэгээд ингэж явахад. Энэ сайхан шүүсэн гарахгүйгээр шүүсэн гадагшаа алдахгүйгээр ингээд эвхнэ энэ. Дахиад энд будас түрхээд будаа мөн ялгангуй ядалгаагүй адилхан ингэж эвхнэ бас. Бас одоо ингээд одоо энэний зах нь ингээд гадагшаа гарчих юм бол шүүс нь гадагшаа гарна шүү дээ. Шүүсийг нь дотор нь хамгаалаад арь бусгаа бодлоод нурлуулад нөгөө архин аваад юм хүмүн авснаа дээр нэг өтгөн байна шүү дээ. Тэрийг боз гэж хэлдэг юм манайх. Тэгээ тэр бозыг түлхэх энд. Сайхан көргөөгээд арьсаа түлхэхгүй болох чигээд түрхэхэд 3-4 хоногийн дараагаас түрхээд 3-4 хонуулаад дахиад буцаагаад наадахын нөгөө бозоо хусаж авчгаад арьсаа илдээд дахиад бодос түрхээд дахиад арьсаа илдээд тэгээд сайхан илдсэн арьс гараад ирнэ. Тэгээд нөгөө даавуу хэвтээ зөөлөх нь сайхан илдчихсэн хөнгөн арьс гарч ирнэ. Одоо энэ хужраа авахдаа энэний нөгөө үлдэгдэл өөх тус нь сайхан авна. Үлдэгдэл өөх тус нь хужирандаа гараа өгчих нь тэгээд бүр үлдэгдлийг нь ингээ сайхан хусаад авчихна. Цэвэрхэн. Наа чи одоо наад гэр чи яаж арчтай чи? Улам будаа хийдэг юм уу? Нэг нөөцөөр пилаад арччих. Шүдэн завчлаа тайвалдсан шатаачмал бөмбөж байгаа. Хогор авчтай хийхгүй. Нэг цэвэрлэлт тэр цус мус арч. Арсан хоньныхаа дотор чана. Хоол хийж явна. Тэр толгой нурж явахгүй болцоо заяач. Тэр хоёр дааганд явах юм уу? Мал орж нэг сайн хэрэгтэй. Дуушааны нэг гурван наадам байна. Гурван адам байна. Харагдлаа. Хаана вэ? Тэр цаалын болгон артист байна. Тийм лээ. Ямар юм? Гурван тэр гурван. Энэ дотор сонирхож тэгүүлж яах вэ тэгэхэд. Болоод. Тэгээд айлын сайн яваад байгаа шүү. Энэ. Би орохгүй та оргил тийшээ нухаанаа зүгээр сууж байгаа. Очоод маа ингээд юм тэгээд тэр очоод аав гэдэг. Хайч чи. Хайч. Хари. Өглөө гайгүй л бас юм чамар мэн авсан ч ямар сайн нэ. Ой, нараа шалдрам осорч. Юусэн шалдрам осорч. Намайг арга нүрээд оргино. Адунд. Улам маргааш баримаар байна. Энэ тэр тууж ирж байгаа маргааш баримаар байна. Мэд тугаад аа. Маргааш баар өдөр байгаа. Тэр өдөр. Аа тэгээд аятайхан байгаад байвал намартаа мордуулъя. Шаргал мордуулна шүү. Шаргал морд. Шаргал мордуулна. Яа. За. Энэ худаатай цус, энэ ханчир, энэ өвчнөө гар, энэ элэг, энэ улаа, энэ өрмах, зөрөн мураачихсан. Аа энэ өвчөө. Энэ Харахад үүшиг зөрхөө. Энэ гүзээ. Хүмүүс ангирцхан яа. Энэ нарингээс элнийг өглөөг ураагаа хийсэн ш. Энэ бөөр. Энэ чицэрхаа гэдэг юм. Элэг дамтнаа. Тэгээ тэ гараа нугаагаад ороод ирсэн. Энэ мусан гэрцэг гэдэг юм. Энэ удаагаар бол нойр улчирхаанд идэхэд эмчилгээ болж байгаа гэж байгаа ш бас. Энэ зөрөм гүзээ. За. Энэ өвчнэ Бүдэрхэ. Бүдэрхэ гэдэг юм. Гэрийн эмэгтэй хүмүүнэд нь. Энэ өвчөөний гар энэ одоо за тэргүүл дэжгийн нэг гүзэ мүзэ нэг хэд тэр чин тэгэхгүй багтшгүй тав дээр. Одоо уруудан ишгэл гаргаш мавара. Манай өдөр тутмын амьдрал бичлэн гээд байгаа. Яг мөчлөдөг цотнож бас. Бэ, одоо. Яанаас шүү. Яа. Одоо юм болтгоо. Энэ дотор Энэ дотор ичгээр явах. 500 харан чинь хамгийн сайн шүү дээ. Юу гэсэн үг вэ? Явмаар байна. Ээ. Энэ дотор тэр дахиад дотор Дахиад 500 гарт байх юм. Тэр та. Арга шиг нэг ямар дараа. Көлдөшгүй гуулж ирсэн. Гуулсан. Манайхан нэг шар көлдөшөө түрүүчээс ууулаар авсан. Багайхтал Энэ хавар гуулж удлаа. сүйдэр нарын эргэлэл сүйдэр яг л өвдөг байсан. Вьетнам шал ундаа төрүүл бай. Үгүй харин орхон баяр очиж. Төрүүлнэ төрүүлнэ. Төрүүлнэ л. Хэзээ ч хөдөлмөр биш бас. Аа. Төрүүлнэ гэж хол яагаад гайтай гэж. Заны Монголоос хүч хүрэхгүй. Хүч хүрэхгүй л. Одоо зүгээр лав гэрлээ өчт юм болж Лав гэр нэг ч магадгүй. Аа тав гэрдэг бат үзээ хайж магадгүй. Тэр чи тайдаг ором нэг хойл. Яах юм бэ? Энэ нэг зүрх Нөгөө гурав тэгэхээр үлдээж хэл. Тэр гурав хэрэггүй. Тэгээд бид наа чиг тэр хэвээр. Өөр нь одоо нугаа тэр нэг тэр тав доржийн самган ярих тэр нугаа тэр зэ газар хагалж нэг зүйлж. Одоо нугаа тэр хийцээ. Цасан дарах юм уу? Хэн нэг Баттулга шиг ярьж байгаа бааса дээш өмнө гинүү явах тэр газар хагалаад газраа усалцаад хагалуулдаг болсон чи чихтэй байна гэгээд өвчнөө бид нар эмэгтэй хүн идтэйгээ би одоо аваад нэг бодголч идэж байна. Үгүй авс. Өвчний бүдэрхэ. Тий. Шамнаг аваатна. Ирч. Тийм ирч. Ирч. Аа тийм гурван махыг авгаатна. Аа тэр нэг үнэ зэлтэй. Хамгийн их хамгийн мах Амт болоо. Амттай өмнө өгтэй. Өгтэй. Ууч заавалчгүй хүртэх ёстой хоол. Уучхнаас хүртэхгүй ууралж юм гэлээ. Үүшиг гэдэг юмнаас амсах ёстой. Үүшгээс авал амсаж явах ёстой юм байлаа. За энэ таван цулын шөлөн дээр бантан хийгээд манай торгууд байсан ингээ сайхан. Дотор сайсан бол тэгээ бантан хийн заавал. Заавал бантан. Заавал бантан хийн. Шөлөндөө. Энэ гоё хоол шүү дээ бантан гэсэн чинь. Алтан медальтай хоол байхгүй юу? Зэхэн алга гэдэг нэр юм ээ. Аа, зэхэн алга гэдэг нэр. Миний алга. Муухан мэднэ. Я жоохон ойлчихсан юм. Яг сургасан юм бас биш. Хүчил авсан гээд Одоо чи гранитлээ гэсэн юм байна. Тамгаар нөөд юм даа. Ой, кано. Одоо огтохгүй бол хөдлөө байхгүй.